Өнөөрийн хорхон нуудын уралдаан үнэхээр ширүүн болж байна. Тийм ээ. Ажид дугаар дээр оролцож хэдэн насны таа төрүүлж орж ирлээ. Та description болон comment хэсэгт барьлах линкээр орж, S Audio гэсэн промо код ашиглан бүртгүүлснээр эхний зэмлэлтээс 30% хөрөлтөх бонус авах боломжтой. Ийгөө сайт нь спортын тоглолтуудад мөрийг тавьдаг учраас та 18 нас хүрсэн байх ёстой. Мөн өөрийн эрсдлийг тооцож чаддаг байх хэрэгтэй. Хэрв тийм биш бол таныг орохгүй байхыг зөвлөж байна. Хамтран ажиллагч OneXBet. Гэр бүлдээ тохиолдсон явдлынхан газрын нэр үсийг нь нууцлаад ярив. Би нэг суманд багшаар ажилддаг юм. Манай ам бүл гурвуулаа. Сум гаднаас ирсэн төрийн албан хаагчдан оруулдаг байранд амьдардаг юм. Хуучин эмнэлэг цэцэрлэг аж ахуйн байр байж байгаад 2022 онд их засвар хийсэн гин. Эхний жилдэн байранд мань хүүхэд байн байн өвдөдлөг хэцүү байсан. Хоёр дахь жилдэн бол охин минь дасаад намраас эхлээд хавар хүртэл өвдөж янз бүр болоогүй сайхан байсан. Хавар газар гисээд 5 сарын сүүлэр манах гэдэг айлд сонин зүйл болсон юм. Би нойлд юм уугаага зогсч үтэл охин мань ирсэн ээж манад хүн байна гэд ороод ирсэн. Би шууд гараад яваад очтол хин ч байгаагүй. Тэгээд тэр үедээ нэг их юм бодоогүй. Үүнээс хойш охин минь ганцаараа тоглож байхдаа инээгээл, орон доогоор ороод л инээгээл. Тоглоом нь хоёр хувааж л чи энийг ав, би энийг авна гэж тоглоод байдаг бол. Охин минь 2 нас гарантай. Хөөхтлэм чинь угаасаа л ингэдэгтэй гээд нэг их тоогоогүй юм. Гэтэл нэг орой унтаж жуугаад орилоод өвөлөд салглаад амар юм боллоо. Гэхдээ ингээд охноо лаагаар ширгэлсэн ч нэмэр болоогүй. Гэрлэн асаагаад 11 цагийн үед охин минь унтдаггүй халуураад нэг юмруугаан удаан гөлрөөдл ээжив би айгаад байна гэдэл надаас бүр салдгүй. Миний охиныг хэн айлгаад байгаа гэсэн тэр байн ээжээ манга гэдэл орлуу цаагаад ойлаад унлаа. Энэ үед аав нь удсыг хүсээд ингэж жоон удсан баг үзүүл энэ төр гэдэл тэр оройдон хоёулаа юм бодсонгүй унтахар боллоо. Шин нь ойлаад гинжид унтдаг бай. Маргааш өглөө нөхөр бид хоёр хоёулан ажилтаа охиноо цэцэрлэгт нь хүргэж өгөөд байдаг шигэл өдөр өнгөрсөн. Орой болж хоолундаа идээд орондоо ороод унтцгаагаар болсон юм. 23 цаг өнгөрч байхад охин минь орноосон босоод шууд харанхуу хөдний хэсэг рүү босоод явчихсан. Яасан бэ миний охин гэсэн ээж хүн ороод ирлээ штэ гэж хавдгийн. Бид хоёр шууд айгаад босоод гэрлэн асаасан юм. Охиноос юун хүн ороод ирэв гэсэн үү тэр байна гэдэл орлуу цаагаад унссан. Ээжийг авна гэсэн, аавыг авна гэсэн, намайг явь наашир гэдвэсэн энэ төр гэдэл яриад унссан. Охин минь их тод ярддаг. Тэр оройч гэсэн бүлэрсэн. Нүд нь гүйлгнээд, үгүй нэг хүнжил тогуран ороод нэг гараад л их эвэхгүй амар үлдэл гаргаад байсан. Тэгжсэн нь миний тоглоомыг аваад байна гэдэл үсэрч төвхцэж ойлаад л. Жаахан байжсэн нь чи юу одоо би юун гэдэл элтв янзын үйлдэл гаргаад л яг л миний охин биш өөр хүн болчихсон юм шиг мэдрэмж төрүүлэхээр их эвгүй байсан. Өөр хүн оруулж ирээд асуусан ч яг л адилхан зүйлийн ярьсан манга байна гэдэл намайг авах гээд байна гэдэл. Тэгэл энэ оройдон айлд очиж хонсон юм. Маргааш нь ажил тараад нутгийн сайн хүн байдаг гэхээр ночоод үзүүлтэл. Хуучин газар угаасан иймэрхүү юмнад байгаа нүү гэж хэлээд жаахан ном уншуулад арцхан гавчраад гэрээг унтсан юм. Ингэсэн ч тэр оройдон ахиад халуураад хоолж идэх юм байгаад ихэлсэн. Ихэл эвгүй юугаа үйлдэл хийгээд мангаа ээжэ гэж орилж гүгээд л юстай амар. Ахад л айлд очиж хонсон. Маргааш нарс нь бүр өдөр өрчгэртэн орохгүй гэд байдаг боллоо. 2-3 өрөө зүгээр л юм идэж уугаад хахаад чаахан хоол идэхэр ил бөөлжүүд гарахдаг болчихсон. Хи ямар ч шаргасруу байхгүй хэрнэн хүл өвдөд вэ гар өвдөд вэ гэдэл үнэхээр хэцүү. Надаа салахгүй зууралдаад л өдрөр хүртэл нөгөөдхөн яриад л шүн хүртэл унтхан байсан. Энэ байдлаараа 4-5 хоног явсан. Хамт ажилладаг ихчинхэн гэрт амралтын өдрөөр очиж бүтэн өдөржингөө унтлаа. Бид хоёр.
Эгч минь тантиг сайн буу байгаа гэж дуудцсан л гэж байна. Бэлдгэсэн юмнуудыг нь бэлдээд гэртэн хараад хүлээлээ. Тэр өрөө зөөлөн чихэр жижигхэн гисгийг нь л өгсөн гэтэл ахиад л царай нь улаагаад айгүй сонин болоод явж харна. Очоод гартал хахаж байсан. Айгаа дарэх хэж зүгээр болгосон. Ингээд 23 цаг гээд нөгөө бөө маань хүмүүстэй хамт ирсэн юм. Анхудаагаан бөөд үзүүлэх гэж байгаа бас нэг их тэгж итгэхэд байдаг төрлийн хүн биш л дээ. Хоол цай болж болж нөгөө бөө ихч маань хувцас хэрэгслэн өмсөд хуур татаадлаа хингэргийн нүдэд онгод буусан бол та. Нэг хөгшин хүний хоолоогоор яриад эхэлсэн. Би ч нэг их сүсэглээгүй сууж байтал түшээ ихч нь учир байдлыг хэлээд үзэж байснаа. Танад 10 хоногийн өмнө ирсэн эрэл хийж явсан үсэн 2 хуваагаад сүлжсэн эмэгтэй хүний юм ирж охинд чинь наалдсан байна. Охины чинь үс хайж яваа хүүхдийнх нь үстэй адилхан юм байна гэж хэлсэн. Яг охин минь ээж манад хүн байна гэж хэлсэн өдөртөө нэг таарсан. За ингээд би гэдэг хүн нэрэл сайн боо гэж байдгийн байна гэж бодоод үнэхэр чин сэтгэлээс нь тэр хүний хэлэх үг бүрийг сонссон та. Би одоо дэше явахта энийг ч наваад явнаа гэд хэлсэн. Охин минь ойрд тэгж унтаагүйгээр энэ тайвшраад бүр нам унтсан. Охины минь гарн дээрээ цэнхэр мингтэй төрсөн тэрийг нь харааг өмөртлөн үтэр гарн дээр нь ийм юм байна юу вэ гэд надад асуусан. Аавынхын талын эмиг ихийг нь хойд төрлөөн гэж хэлсэн. Үнэхээр сайн бо. Манайх гэдэг айлыг төөрч бодлон байж зорж ирээд охиныг минь муу юмнаас аварч хамгаалж өгсөн тоо. Үгүй жаахан утсан бол охиныг ч наваад явах байсан байна гинлээ. Наашир наашир гэд гараараа даллаад дуудсан байна штэ гэж хэлсэн. Охины минь ярьж авна гэсэн наашир гэсэн гэд ярьсан болгон үнэн байсан. Ямар их аимшигтай зүйлийг 10-аад хоног тэлсэн бол тоо жаахан өрмөн гэж бодож жаахан уйлсан та. Үйл дуусч тэр хүмүүс явсан. Манайх төрөөсөн байр болохоор нэг өрөө жижиг хэм байр. Зөндөө их тамхи татсан хэрний хөрөөсөө тамхи өнөртэйг. Гараад ороод ирсний дараа гэрээс гангал өнөртөж байсан. Их санан шүү. Одоо бол охин минь зүгээр болсон. Энэ зэн үсийг навсан. Одоо ихэч ийм зүйл тохиолдохгүй байгаасай л гэж хүсэж байна та. Үнэхээр чадалтай сэтгэлтэй бүү гэж байдгийн байна л шүү. Хэрв таач гэсэн өөрт тохиолдсон эвгүй түүхээ манай нэвтрүүлэгт оруулахыг хүсэх юм бол Монгол улсын аймшигт явдлууд гэх групт пост хийгээрэй. Групт дотроос сар бүр хамгийн өндөр реакшн авсан эхний 3 постны эзэнд мөнгөн урамшуулал олгож байгаа.